Монголын тулааны шилдэг дамжлагын холбоо үзүүлж байна. Тэгэхээр би өөр Монголын зэрэг юмгийн дараач нэгдэл өгөхгүй байна. Энэ Монголын Чингис хааны том хэмжээнд олсноос маш их баярлаж байна. Би энэ оролцох хямралтай амжилт хүсье гэсэн аа. Дорогие друзья, 6 декабря у меня в Улан-Баторе состоится бой против местного бойца. Обещаю показать зрелищный бой и забрать победу домой.